Ээж ээж. Яасан? Усууй. Миний хүү тэнд стакан байгаа шүү дээ. Байхгүй байна. Байгаа. Ээж ээж. Яасан Би бэ? өсөөтөн надаа хоёр өндөгт шараад өг. За, чи ч юм түрүүх юм мэдээ. За чи шахаад. Ээж ээж энийг хар та. За ээж. Хурдлаа чи энийг хар л та. Яасан юм бэ? Энийг хар Ээж та. нь энийг чи харцсан шүү дээ миний хүү. Цааш очиод Тэр хийж. итгэх шиг хэлэхгүй байсан. Юу үс үг юм бэ чи ч удаа. Ээж би ус уун ингэж хэлээгүй унтаа ууш штэ. Ээж нь тэнд ундаа хийж өгсөн мэ. Лэндээс авч уудах. Ээж Яасан бэ миний би гадаа гарлаа шүү. Гэж байж л да нэг 30 минутын дараа гаргана гэсэн шүү дээ та хоёрыг. Ээж ээж. Яава. Бодлоо яриад байгаач. Би гарганаа. Ээж нь завгүй байж шүү дээ. Ээж би найзтайгаа уулзъя. Гарнаа миний хүү байж. Үгүй одоо гарна. За. Юу ч дуурайд шүү дээ. За сайн уу? Сайн чи яагаад утас авахгүй байгаа юм? Үгүй ээ, нөгөө хоёрыг чи унтуулаад найз нь авахгүй байхгүй та. Сая л нэг юм унтлаа. За өнөөдөр юу хийв? Юу хийв дээр хоёр хүүхдтэй л өмжиж шít найз нь. Би нэг чамшины хичээсээ гэртээ сайхан зүгээр байхаас. За давраад агаараа хөө. Өстө жаргал даахгүй зовлон боловч зүгээр. Та дайрмаг авч өгөн ингээ ээжтэй аа наваа. Ээж ээж та Ээж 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 та дайрмаг авч өгөн ингээ ээжтэй аа наваа. Ээж ээж та Ээж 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 та гарч ээж.